Килээтэй насны ариухан үерхэл гэрэлтэх ирээдүйн нөхөрлөө. Гантаас нандин сурагч ихрийн нас мэ насан туршдаа дуурсах найзууд мэ. Сэтгэл тодорсон ариухан дурлал мэ нэмэрчүүлэх анхны хайр мэ. Санаашин бэлсэн чиний хайрын цаглыг саваагүй насандаа хадгалъя. Читэр хонхны уянга дуунаар читэр чижилсэн нэг ангийнхан сүүлчийн хонх багшийн өрөөлтэй сургуулийн хаалгаар түлэн нислээ. Нара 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 на нара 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 на сүүлчийн хонх багшийн өрөөлтэй сургуулийн хаалгаар түлэн нислээ. Сайн байна уу? Намайг Мишель гэдэг. Би GT 56 Эрдэнэт branch-ийн суралцагч байгаа. Манай Эрдэнэт branch нь англи илүү хөгжилтэй, сонирхолтой аргаар сурах тийм боломж манай ингээд хотод нээгдсэн байна гэж сонсоод би шалгалт өгөөд, тэгээд өөрийнхөө үеийнхээ хүүхдүүдтэй суралцаж эхэлсэн. Тэгээд өнөөдөр болонгууд манай Эрдэнэт branch-ийн төгсөлтийн баяр болж байгаа. Тэгээд би бяцхан дүүнрээгаа ингээд аз жаргалтайгаар англи хэлийг сурахын сацуу өөрсдөөсөө ингээд бусад найзуудаасаа суралцаад, багш нараасаа суралцаад ирээдүйнхээ төлөө хичээж байгаад нь үнэхээр баяртай байна. Тэгээд миний англины түвшин бол үнэхээр тодорхой хэмжээгээр, бүр мэдэгдэхүйц хэмжээгээр маш их ахисан. Тэгээд би өөрөө бас эндээ маш сэтгэл хангалуун байгаа. Үргэлжлүүлээд энэ академида найзуудтайгаа мөн багштайгаа үргэлжлүүлж суралцаад, тэгээд IELTS-ийн шалгалт өгөнгүүдээ гадаадад Cambridge, Harvard гээд томоохон сургуулиудад суралцах өөртөө зорилго тавьсан. Сайн байцгаана уу, намайг Баябек гэдэг. Би Орхон аймгийн Jolly Kids англи хэлний академид сурдаг. Өнөөдөр ингээд манай төгсөлтийн баяр болж байгаа. Энэ англи хэлний академийн сертификат авсандаа маш их баяртай байна. Энэ англи хэлний академид явсны ачаар би сургуулийн англитай дандаа онц авч, жишээлбэл, би сургуулийн улсын англи улсын аваар шалгалтандаа 100% авч чадсан. Та нар англи хэлээ сайжруулмаар байвал Jolly Kids академид эхлээрэй.